Жулиан Асанж бол шүглэл үлэгчийн тод жишээ. Нийтийн ашиг сонирхлыг хүндсэн, хохироосон болон нийтэд хамаатай хөрөнгө мөнгө завших, шамшигдуулах хууль бус үйлдэлийг нийтийн дээр нь гарцуулсан эрх мэдэлтнүүд буюу албан тушаалтнууд ихэвчлэн үйлдэдэг нь нууц биш. Олон нийтэд мэдэгдэхгүй энэ үйлдэлээ нуун дарагдуулахын тулд албан тушаалын байдлаа ашиглах, нийтэд хамаатай хөрөнгө мөнгийг хувааж хүртэх, хэл хахуул өгч авалцах нөхцөл үүсдэг. Ийм учраас авилгын асуудлыг нийтийн ашиг сонирхлоос ангид авч үзэх боломжгүй юм. Нөгөө талаас нийтийн ашиг сонирхлыг хохироосон үйлдэлийн талаар нийтийг төлөөлөлтөнд дуурах дуу хоолой маш чухал байдаг. Тэднийг шүглэл үлэгчид гэж нэрлэдэг. Тэгвэл дэлхийд дахин танигдсан шүглэл үлэгчдээс хоёрыг онцлон хүргэе. Австралийн сэтгүүлч Жулиан Асанж бол шүглэл үлэгчийн тод жишээ. Тэрээр WikiLeaks сайтыг үндэслэгч. Энэ сайт нь нэрээ нууцлсан их сурвалжаас мөн шүглэл үлэгчдээс ирүүлсэн мэдээллийг нийтэлдэг юм. Түүний нийтлсэн материалуудаас Америкийн нэгэн улсын улс төрийн болон цэрэг тагнуулын байгууллагын бүх төвчний хэл хахуул, улс төрийн 8 гих мэт бодлоонтай бүх зүйл ил болсон. Хоёр дахь жишээ нь гэвэл Америкийн иргэн Брэдли Маннинг. Энэ хүн засгийн газар болоод батлан хамгаалахын хооронд явагддаг холбооны шугамд ажиллаж байхдаа нууц видео бичлэг, гадаад дотоодын дипломатуудын утсан яриа, Ирак болон Афганы дайны ажиллагаатай холбоотой нийт 750 мянган материалыг WikiLeaks сайт руу дамжуулсан байдаг. Эдгээр материал дотор Америкийн цэргийн нисгийнхний агаараас хийсэн довтлогооны дүрс байсан бөгөөд олон нийтийн мэдээллийн хэрэгслэр засагдж байсан юм. Өдгөө эдгээр шүглэл үлэгчид өөр улсад амьдарч орогноч, эх орондоо очивол хэрэг татагдах нөхцөл байдал байгаа ч тэд дэлхийн нийтийн эрх шиг хамгаалсан мөн олон шүглэл үлэгчдэд сэтэл өгсөн юм. Авилгатай тэмцэх газраас хүргэлээ.